За, улсын хурлын дарга эрхэм гшүүдээ. За, өнөөдөр би Монгол улсын ард иргэдээ сонгогдсон улсын хурлын гишүүнийхээ хувьд ажиллаа хийхээр энд ирсэн. Ийм учраас байнгын хорооныхаа санал дүгнэлтийг уншихаар цагтаа ирэхийн тулд нэлээд олон бэрхшээлийг давжээж зандаштар дараа орж ирлээ. Улсын хурлын гишүүний бүрэн ирэх гэж байд юм уу? Шууд халтаж байна. Улсын хурлын гишүүний машиныг оруулахгүй байна. Арай гэж алхаж 1 минутын өмнө орж ирлээ. Бидний яриад исэн нэг намын дарангуул гэдэг чинь аль хэзээ тогтцсон юм байна. Энийг Монголын ард түмэнд бас хэлэх цаг нь болжээ. Үндсэн хуулийн цэц, сонгуулийн ерөнхий хороо, улсын дээд шүүх, улсын бүртгэлийн ерөнхий газрын ороод төр Монгол ардын нам гарсан нь нэгэн тодорхой болжээ. Улсын хурлын ардс намын бүлгийн 13 гишүүн шийдвэр гаргаад талбай дээр үсгэлэн зарлж байгаа. Ийшээ оруулахгүй эрхэн чууд халдаж доороо тавих, дэвсэх, эсгийн хүртэл булааж авч байна. Ийм дарангууд Монголд ирсэн байна гэдгийг би нэх хурлын эндэр дээрээс бас хэлье. Монгол ардын намынхаа Монгол ардын намын дарга хөрөсөхөө улсын хурлын дарга зандаштраа одоо энэ дарангуудлаа зогсоо. Бид бүхэн эцсийн хүртэл тэмцэх болно гэдгийг хэлье. Өчтөр аль бие усны бүртгэлтэй арчилсан намаас сонгуулийн ерөнхий орон дээр метрала өгөхгүй тэнд бүтэн 11 цаг 40 минут морин цагаас хойш 12 цаг хүртэл суулаа. Ямар бяртаа, ямар их дээрлэх болсон юм бэ? Бид нар хизээч ингэж байгаагүй. Арчилсан нам бас засаглаж ирсэн шүү. Арчилсан намын олон туван гишүүнээ гишүүд энэ дэр битгий буруу ачлаад байна. Би юм хэлж байна. Танилцуулга танилцуул. Та битгий та бас дарангуулаад бай. Зандаштар дарга тань олон хүүхдээ өртлөгөөс их хэцэг тэтгэмж олгох тухай хувьд нэмэлт өөрчлөлт оруулах тухай гишүүдийн дарга гэж тавьсан болохоос үеийн төсөлийн хэлцүүлгийг явуулж байна. Тэгээ мэдж байна, унших гэж байна. Итгэл ураараа авирлаад байна. Унших гэж байна. Хуйлах. Та битгий бас дарангуулаад бай. Таны гишүүд чинь тэнд өсөлтөн талдаа сууж байгаа шүү. Хуйлаа зах, хуйлдэл.